Сайн уу хүүхдүүд? Өөхө багш нь байна. Паул 1 2 3 дугаар сайн мэдээний аяллаараа олон орны харь үндэстнүүдэд Есүсийг ярьж итгүүлсэн. Хамтаа эзнийг тунгалахаар явцгаая. Үнэхээр гайхалтай аялал байсан. Паул хамгийн сүүлд Иерусалим руу явдаг. Иерусалимд Паул дургүй барьж авахыг хүсчихсэн хүмүүс зөндөө байсан. Би Иерусалимээр дамжин Ром руу явнаа. Ром нь тухайн үед бүх дэлхийн төв хот байсан юм. Бурхантай хамт байвал айх зүйл байхгүй. Эзэн таны зовлонд хамтрах боломжийг өгсөнд баярлалаа. Өнөөдөр Паулын сайн мэдээний сүүлийн аялал Ромд болсон явдлыг ярьж өгье. Иерусалимд ирсэн Паулыг даруй барьсан. Тэр хүн бол харь хүмүүсийг ариун сумд оруулан сумыг бузарласан. Яагаа шүгэлд одоо? Юм Ромын зүргүүд вэ? Тухайн үед Иерусалим Ромыг захирдаг байсан. Евдэчүүд заргалцаар байгаад Паулыг шүүхийн өмнө аваачдаг. Тэр хүн бидний ариун сумыг бузарласан. Надад хийсэн гим огтхонч байхгүй. Ромын хааны өмнө очиж шүүгдмээр байна. Паул нь Ромын иргэн байсан. Тийм болохоор Паул хэрэг хийсэнгээд Ром руу явхаар болдог. Паулыг өрөвдөлтэй юм аа. Яг тийм биш ээ. Паул нь гим нүгэлтэн хэмээн баригдсан ч Ромд гэртээ ирэх чөлөөтэй амьдарч болох байсан. Паул бидэнд хэлээч. Багшаа энийг идээрээ. Паул! Оо, мундаг юм аа. Вау! Үнэхээр олон хүмүүс Паулыг хайж очиж байх нэ? Бид ч гэсэн Паултай уулзахаар явцгаая. Тухайн үед Ром дэлхийн нийтийн төвд байсан. Тийм болохоор маш олон хүмүүс тэнд цугласан. Энэ баяр хөөртэй мэдээ Бурхан иш үзүүлэгчдээр дамжуулан Библиэд урдаас хэлсэнчлэн тэр өөрийн хүүгийн талаар ярьж байгаа юм. Паул нь тэр газар олон хүмүүст Есүсийг дамжуулсан байдаг. Энд ч бас Бурханы төлөвлөгөө байх нэ. Паул Ромд ирэхээс өмнө Ромд байгаа Христ итгэдэг хүмүүст загтал илгээсэн. Тэр захиаг Ром гэдэг шүү дээ. Ром ном нь Библийг бүхэлд нь илэрхийлсэн Бурханы хайрыг агуулсан байдаг. Адамын гэмээс болж Бурхантай харилцаа тасардаг. Тийм болохоор үхэл дэлхийд орж ирсэн байхгүй юу? Харин Бурхан цорын ганц хүү Есүс Христийг илгээсэн. Тэгээ загалмай дээр үлдээс биднийг аварсан шүү дээ. Есүс загалмай дээр нас барсан. Энэ бүх зүйл чамайг аврахын тулд байсан юм. Есүс ээ! Бурханы хөөсөн байх нэ. Есүс дахин амьлчээ. Есүс дахин амьлчээ. Есүс үхлийг ялан 3 хоногийн дотор дахин амьлсан. Юу? Дахин аймасан гэж юу? Үхлийг яасан. Бурхан гим нүглээс болж холдсон бидний төлөө Бурхан Есүсийг илгээсэн. Тэгээд загалмай дээр нас барснаар бидний төлөөсөө төлж бидэнд аврагдах боломжийг өгсөн. Өндөр гүнзгий ямар ч бүтээл бидний эзэн Есүс Христ доторх Бурханы хайраас биднийг салгаж чадахгүй. Бурханы хайр үнэхээр гайхамшигтай юм аа. Хамгийн агав нь хайр юм. Тэгвэл одоо бид нэр яах ёстой вэ? Итгэвэл боломжтой. Идэг гэж үү? Би одоо харагдахгүй байгаа зүйлд анхааран итгэж, усан онгоц бэлдэж байна. Итгэлийг сахигт зөвхт нэгний өв залгамжлагч боллоо.
Би гэрээ ороход даг гэсэн Бурхны үгэнд итгэн дуулууртай байсан. Бурхан амлалтаа биелүүлсэн. Би итгэлээрээ Египтийн захирагч болсон. Би итгэлээр Израилийн удирдагч болон Улаан тэнгисийг гаталсан. Мөн Израилийн ард түмнийг Канаан руу хөтлөн дагуулсан. Бидний уулзсан Библийн дүрүүд бол бүгд итгэлийн хүмүүс юм. Юунд итгэсэн гэж? Энэ нь Бурхны амлалт байсан юм. Христ энэ газар ирнэ гэсэн үг бидтэй. Есүс ээ. Жуни, чи чинь амлалтанд итгэн хүлээж чадна бидтэй. Тийм ээ. Одоо пич гэсэн дахин ирэх Есүс итгэн амьдрах болно. Итгэлгүйгээр хинч Бурхан таалагдах боломжгүй юм. Бурхан руу ойртон ирэх чинь Бурхан байдаг. Түүнийг хайдаг нэгэнд шагнал өгнө гэдэг чин сэтгэлээсээ итгэх хэрэгтэй юм. Аамен. Тэнгэр газар дээрх бүхий л эрх мэдлийг би та нарт өгье. Та нар явж бүх үндэстнүүдийг дагалдагч болгох тун эцэг хүү ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээж миний та нарт зааж өгсөн бүгдийг зааж сурга. Есүс ингэж айлдаад тэнгэр өөд өргөгдсөн. Есүс тэнгэр өөд явсан. Эцэг Одоо бид нэр юу хийх ёстой юм бэ? Юун тэнгэр рүү харна вэ? Тэнгэр өөд явсан Есүс тэнгэрт оцсон шигэ дахин ирэх болно. Шөн Бэтлехеми Малын сарчин бяцхан Есүс биднийг аварч өгөхийн тулд энэ газарт иржээ тэр өдөр шиг өвлийн тэсгэм хөтөн имдэлхэж адил хөдрөх үед бидний эзэн дахин хийзээ бууж ирэхийг бид нэр хүлээсэн. Тэр тэнгэр дээрээс шарах хөлөглөн ирэх санта өвөө биш үлгүүлж ирэх Есүсийг бүрэн дуугаар магтан өгтнө бич гэсэн дахин ажилтг хүлээн Бурхан эзнийг дагая. Тэр өдөр шиг өвлийн тэсгэм